ажил центрийн 15 давхарт гараад ирлээ. Энд яг Монгол фармынхон нэлт өдрлөгөө зохион байгуулж байгаа гэсэн. За яг энд болж байгаа шиг энэ. За сайн байна уу? Сайн сайн байна уу. За тэгэхээр өнөөдөр одоо танах ямар сэдвийн хүрээнд одоо энэ нэлт өдрлөгөөдөө зохион байгуулж байна уу те? Сэдв сэдвүүдээ манай үзэгч бас нэг танилцуулга. Нийтдээ манайх одоо 6 өдрийн сургалт явуулагдаж байгаа. Аа тэгээд ерөнхийдөө 3 сэдвтэй. Аа нэг нь болохоор хеликобактерийн талаар, аа тэгээд мөн хүний бидэг ашигтай бактерийн талаар, аа мөн Д витамины биологийн үүргийн талаар ярьж байгаа. Тэгээд өнөөдөр сургалтын сэдв маань болохоор хүний бидэг ашигтай бактерийн талаар ярьж байгаа юм аа. Тэгээд сургалын сургалт энд болж байгаа. За тэгэлгүй яг хаа. Тэгэхээр ерхэн үзэгчдээ өнөөдөр хүний биед их ашигтай бактерийн тэнцвэрт байлын талаар ярьж байгаа юм байна. Одоо хамтдаа орцгоо. За тэгэхээр өнөөдөр бол бид нар хүн болгон л эмийг одоо хоол унд шиг ууж хэрглэжээ. Тэгэхээр ялангуяа антибиотик. Тэгэхээр би өнөөдөр бол хүнд одоо ашигтай нян гэж хүний биед байж идэг. Тэгэхээр энэ антибиотик нь бол хэдийгээр өвчин үүсгэж байгаа тэр одоо нян устгахаас гадна хүний биед одоо бодис солицон зайлшгүй шаардлагатай одоо халдуураас сэргийлдэг, өвчин үүсгэхээс сэргийлж идэг энэ нянгуудын тэнцвэртэй байдлыг алдагдуулдаг талаар одоо Монгол фарм 10 жилийнхаа ойг тохиолдуулж хэрэглэгчдэд зориулж ийм одоо сургалт явуулж байгаа талархаж байна. За тэгэхээр энэ антибиотик одоо ихэвчлэн манайхан одоо халдвар авахаар хамгийн түрүүнд одоо халуурах өвдөх юм болоод шууд антибиотик аваад уучдаг. Тэгээд тэр антибиотик яг нэг 3-5 хоног уугаад тэр хүний өвдөжсэн юм нь намдаад халуун буураад ингээл хайчдаг дахиж эргэж эмчэд очтгүй. А гэтэл тэр уусан антибиотик маань бол тэр өвчин үүсгэж байгаа нян устгахаас гадна хүний өөрийнх нь биед байсан ашигтай нянгийн бас хамт устгацсан байдаг учраас зайлшгүй антибиотик хэрэглэх явцад одоо тэр ашигтай нянг дэмжих одоо пребиотик пробиотик гэж ярьдаг л да манай эмнэлэг ангаах ухаанд бол тэр зүйлүүдийг бол хэрэглэх ёстой. Тэрнээс гадна одоо архаг өвчтэй байнгын одоо антибиотик удаа хугацаагаар үйлчилдэг ийм дааврын бэлтгэл өдр хэрглэж байгаа хүмүүс бол зайлшгүй хүний дотор байдаг ашигтай бактерийг тэнцвэржүүлэх ийм бэлтгэлүүдийг хэрглэж авах шаардлагатай байдаг юм аа. Тэгэхээр энэ ханиад гэдэг бол уг нь бол вирусээр үүсгэдэг өвчин. А гэтэл манайхан ингээд ханиад хүрэнгүүтэл хамраас нь нус гоожиж эхлэвгүй юу антибиотик уудаг. Тэгэхээр энэ антибиотик гэдэг бол нянгийн эсрэг үйлчлдэг болохоос вирусэнд бол энэ үйлчлж чаддаг. Энэ бол буруу хэрэглээ. Ингэснээр нөгөө ашигтай нянг устгаад улмаар өөрийнх нь дархлааг муудуулчихдаг. Ингээд харин нөгөө ханиад нь сайнаар нөлөөлөх биш. Эсрэгээрээ одоо биеийн эсрэг үйлчлэлийг муудуулад ингээд тавьчихдаг. Энэ бол тийм учраас альва эмийг бол маш болгоомжтой антибиотикийг бол зайлшгүй эмчийн одоо заавар зөвлөгөөнөөр эмчд хандаж үзүүлсний дараа хэрэглэж явах хэрэгтэй. Эмэгтэйчүүдийн хувьд бол бас эмэгтэй бэлэг эрхтэн үтрээ гэдэг бол гадаад орчинтой одоо шууд харьцж яадаг. Тэгэхээр үтрээнд бол яагаад тэгэд гадаад орчинтой харьцдаг байтал өвчин үүсдэггүй гэхээр үтрээний орчин одоо баг зэрэг хүчлэг орчинтой байдаг нь энэ нь бол өвчин үүсгэж нэг устгаж яадаг нэг одоо үржүүлэхийг саатуулж яадаг ийм орчин байдаг. А гэтэл одоо антибиотик одоо энэ хамаагүй эми хэрэглэнээс болоод үтрээний ердийн үед 20 гаруй төрлийн нян агуулж идэг. Энэ нянгийн харьцаа алдагдсанаас болоод үтрээний өрөвсөл үсчдэг. Тийм учраас одоо эмийг зөв зохистой зөв хэрэглэх талаар одоо өнөөдөр бид нэр ярилцлаа. За энэ тагт болохоор манай өнөөдрийн өдрлөгтэй холбоотой манай Монгол хорон компани импортлон оруулж ирдэг эм эмэлгийн бүтээгдэхүүнүүдийн танилцуулга болж байгаа. Нээлттэй алганы өдөр азтан болсон үнтэй та бүхнийг онцолж байна. За сайн байна уу? Сайн сайн байна уу. За өнөөдөр та чи одоо энэ сайхан гоё одоо нээлттэй алганы өдөр ирээд азтан болсон байгаа юм байна шүү дээ. Тэгээ яг ямар одоо бас үйлчлэгийг авах азтан болчих вэ? Би арай энэ Монго медикалын энэ эмнэлгийн одоо ийм нэг нээлттэй алганы өдөрлөг болоод энэ ард түмэнд ахмад насгуудад одоо ингэ сургалт семинар хийгээд тэдний дунтаасаа ингэ азтан тодруулсан. Тэрнийх нь азтан болоод эмгэгтэйчүүдийн цогц үйлчлэгээ үзүүлэх тийм
эрхээр шагнуулсан. Эрхийн бичгээр шагнуулаад. Тэгээд тэрний хадаага одоо ингээд эмчтэй үзүүлэх гэдэг хүлээгээ сууж байна. Өө тээ баяр хүргэе. Тий, баярлаа. Тэгээд сүүлийн үед одоо бас их чинь үзүүлж хараалаагүй. Тэгээд одоо эхот үзхийн гэсэн, тэгээд эмгтэй шүдийн үзлэх шинжилгээ авах гэсэн тий. Тэгээд энэнд үзүүлэх гээл их баяртай байна. Одоо өнөөдөр бол одоо маш их гоё сургалтын суулаа би. Хүний биет их ашигтай бактерийн тэнцвэрт байдал гэсэн тийм сургалтын суулсан. Тэгээд пробиотик, пребиотик, пробиотик гэсэн тийм хоёр юу байдгийм байна. Тийм ашигтай бактери байдгийм байна. Тийм одоо их юм мэдэж авлаа шүү дээ. Энэ их зүгээр юм байна. Дард түмэндээ өнгөө одоо энэ Монгол медикал энэ эмчлэг одоо 15 жилийн хойд зориуллаад энэ ард түмэндээ одоо юм өнгөө сургалтад явуулж байгаа юм. Бүр энэ одоо энэ 19-ээс эхлээд одоо өнөөдрөөс эхлээд 29-ний хүртэл юм 10 хоног юм эрдэмтэд доктор профессоруудаар хичээл заалгаад тэгээд сургалт явуулаад тэр сургалтын дээрээсээ бас энэ суулаад юм ханжуур өгч байгаа юм байна. Тэгээ би ингээ тэр хонжирын сонгорцсон. Айгүй адстай. Тэгээ хаа явсан газраа гээд адстай явж гинэ гэд ийм их адстай эрүүл мэндийн хөдөлөө маш том хөрөнгө оруулалт хийгээд ингээ явж байгаа. Тэгээ энэ эмгэгийг би бас одоо өнөөдөр бид чинь UB чинь 3 давхтаа ийм юм байна. Тэгээ одоо ингээ бас эдний бүтээгдэхүүнүүдийн танилцлаа. Их гоё гоё бүтээгдэхүүнүүд байдаг юм байна. Авлаа өөрөө бас хөдөлж авлаа. Тэгээ одоо өнөөдөр бас тэгээ энэ үзлэгт нь орох гээд ингээ одоо орно. Тэгээ цаашид одоо ингээд энэ эрүүл мэндийн төлөө ингэж одоо ард түмнийхөө төлөө санаа тавьж байгаа ийм газар байна гэдгийг бас ард түмдээ мэдүүлэх хэрэгтэй байна тий. Нэгдүгээр мэдүүлэхдээ хоёрдугаард одоо өөрсдөө бас ийм газар ингээд яваад үзүүлж байгаарай. Өөрсдөө эрүүл мэндийн төлөө одоо ялангуяа ахмад тасцсан бид нар ч зүд үед одоо тэгж үзүүлж ярих мархаа ерөөсөө мэдэхгүй шүү дээ. Ерөөсөө тий яг жилдээ нэг амралт цувлалд явуулах хэрэгтэй. Тэгээд бас тэрийгээс бүрэн гүйцэтгэл эдэлж чадахгүй л юм. Тэгээ яг одоо ард түмэн энэ сахаа их орно муу хэлхийн аргагүй бас ахмад тастангуудтай энэ бас янз янзын үйлчлэгээ юу явуулдаг юм байна лээ. Би бас ахмад тастан болоод эмчтэйсэл одоо ихийн идэлгээл төрөжсөн явж дий. Эхлэн удаад адтай. Дээрээс нь таач бас эрүүл мэндийг санаа тавьдаг юм. Энд чинь одоо бүх нийтэд нээлттэй шүү дээ. Тэгэхэд ингээд зориод өөрөө ирэн гутаа бүр ингээд өнгөө үзлэг. Тэгэхгүй бол одоо ингээд өрхийн эмдэг ч юм уу, манай нөгөө дүүгийн эмдэг ч бас хойчлалтай болохоор бас яаж хэлдэг болохоо. Тэгээ би тэг бас энийг өнөөдөр бас өөрийнхөө хорон дээрээс авсан. Чингэлтэй дүүгийн 10 дугаар хорон шүү дээ. Хорон дээрээс очоод тэгээ хорон дээрээс одоо ийм сургалт юу явуулах гэж байна гэд би хэн зэрэг тэгээд одоо ахмад настангууд очиж яваараа гэдэнгүүт хүрээд ирсэч яагаад газар үрдэжээ. Өөр маш олон хүн авцардаг байж гэж бодож байла. Тэгээд 21 22-нд маргааш одоо энэ амар жаргал доктор профессорын нэг хэмч байна. Энэ хэмч маргааш сургалттай. Одоо маргааш ингээд энийгээ барайл бас хороо дэрсээ хэдэн хүн дагуулад ирнэ. Найлтгтүүд ингээд дагуулж ирнэ би одоо маргааш. Ай бол маргааш дахиад азтан болоо хэлэхгүй бактери үржүүлэх юм лээ. Тий, тий, тий. Энэ сургалтанд суух их зүгээр юм байна. Одоо сонсоогүй мэдээгүй юм аа гэж үзэж үзэгүү үзэгүү ийм сургалтын дээрээсээ суулж үзэгүү. Тэгэл одоо сая энэ сургалтанд суухдаа маш их мэдээж олоо. Хамгийн наацхан бид нар одоо нөгөө ханаад хүрээлэлээ ингээл өнгөдөл антибиотик хэрэглээд байдаг штеп. Тэгсэн чинь өөртөө байдаг ашигтай бактери устгаад идэм штеп бид нар. Тэ тэрийг бас мэдээд авлаа штеп тий. Одоо манайхны монголчуудын муу заншил штеп ерөөсөө жаахан ханаад хүрээлж жаахан юу ч болоо одоо амжилт очиад одоо нөгөө антибиотик аваад уучих, нэг антибиотик аваад уучдаг. Эмч бичвэр тэнд юу мөч хөчлөхгүй штеп ерөөс эмчд очиж үзүүлэхгүй дураараа аваад уучих. Тэр чинь одоо өөрөө өөрийгөө устгаад явдаг юм байна. Тэгээд тиймэрхүү тиймэрхүү маш их мэдлэг авлаа энэ дээрс. Тийм. Тэгээд тэр нэг хоёр юу бас нэг нь одоо энэ ашигтай бактерийг эмчлэгч нян нөгөөх нь амьд нян гэсэн тийм хоёр нян одоо мэдээд авлаа бас. Бас тэрийг мэдэрч авч бас өөрсдөө хэрэглүүлэх зүгээр юм байна. Тэр пробиотик, пребиотик гэсэн тэр хоёрыг ч одоо мэдээд авлаа шүү дээ тий. Ахаа. Тий, айгүй их мэдлэг юм мэдээж авсан тий. Маш их мэдлэгтэй болсон. Өнөөдөр чинь тэгээ та бас эмэгтэйчүүдийн үзлэх цогцоор норно. Түүнээс гадна одоо энэ дотор ч одоо бас тий. Энэ юу гэж нэмчийн зөвлөгөө цусны даалт өнгөө үзнэ гэж байна. Биеийн жингийн индекс тодорхойлон цусны дах сахарын хэмжээ тодорхойлон. БЦ вирус тодорхойлон одоо тий. Хеликобактери бас цусны тодорхойлон гэж байгаа. Ийм юмнууд бас өнгөө явагд
явж байгаа юм биш тийм дүнгүй үзүүлж ийлээ. Тэгээд хэлэхгүй бактери нь 50% гэж шүү тэ. БЦ вирус нь 50% юм байна. Бус нь бол одоо 100% байгаа юм байна гэж. Тий. За. Би сая өнөөдөр бас нэг жаахан толгой эргээд нэг юу гэдэг юм өнөөдөр нэг толгой өвдөх яаж юм бэ гэдээ бас бодоод ирсэн л дээ. Би бас өөрөө бас нэг юм иршүүд болоод тэр юм ерөөс даралт малтаа үздэггүй. Тэгээд сая ирээд ингээд өнгөө даралт малтаа үзүүлсэн чинь даралт ихтцэн явж шүү. Тий, тэгэл зөвлөгөө өгөө аваад одоо бас эмчтэй бас үзүүлээд юм аваарай гэж сайн даралт үзэж байгаа хүн зөвлөж чинь. Тэгээ бүр 150 100 болсон бүр миний даралт гүн 120 90 байхгүй юу. Тэгж бүр 158 болчих юм чинь. Тэ. Тий, тэгэл ингээл хамгийн наацхад өөрөөх одоо эрүүл мэндийг бас мэдээд авлаа шүү дээ. Толгой өвдөд энэ одоо тэгвэл антибиотикро гал явна шүү дээ. Нэг толгой өвдөхөр зэрэг тий. Тий. Толгойн яг хүчтэй юм уу? Тий, хүчтэй юм уу? Ухгаад нэг өдгөр гал явна шүү дээ. Тэгээд даралт ихснээр мэдхгүй. Би бол одоо даралт ихсэн үн чинь толгойн юм уу болохгүй шүү дээ. Тий, даралтаа бууруулах юм уу? Тэг чин толгой өвдөд энэ заны толгойн юм авч уйдаа гэд бодоо явж ирсэн чинь сая энэ даралтаа үзсэн даралт ихсэн. Тэгээд зөвдгөө аваад ингэж явж. Гур настангууд одоо үе тэнгийн өвд өгшөдний та нар энэ одоо ингэ үзүүлээд бас эмлэгүүдтэй их сайн үзүүлж эмлэгээ бараад чи иймэрхүү сургалт зөвлөгөө ийм юмд сайн сууж агараа гэж зөвлөе. Тэгээ урайлнаа та нартайгаа урайлаад тэгээ та нартайгаа цог үзлэх ийм сургалтанд суугаад аюунаа явнаа л гэж бодож штий тий. За баярлалаа танд. Тэгээ өнөөдрийнхээ азтам одоо тэгээ дараа дараачин гоё энэ нээлттэй хаалганд суугаад дахин азтам болоорой бас давхар эрүүл мэндийн яг ийм мэдлэгтэй болно гэдэг чинь асар их хэрэгтэй зүйл ахгүй. Жохон эрдэм эрүүл байж гэж бодогдгоо танд. Бодож чинь тий өөртөө эрүүл мэндийн азтам болно гэдэг чинь одоо маш их том азтам байхгүй юу? Тийм ээ. За танд эрүүл инх хаалж аргалыг хүсье. За баярлалаа. За манай Монгол хорон компани 10 жилийнхаа ойн баярын хүрээнд зохион байгуулж байгаа эрэгдэл зориулсан нийтийн өдрлөг маар маш сайхан болж үргэлжилж байна. Оролцогчд маань ч гэсэн манай өнөөдрийн үйл ажиллагаанд нэлийн сэтгэл хангалуун багш шиг байна. А тэгээд манай өнөөдрийн маань үйл ажиллагаа түрүүн бас гарсан баха зөвхөн одоо 15 давхарт явагдаж байгаа сургалт семинар лекц эми үзэсгэлэнгээс гадна манайх артерийн даралт үнгүү үзэх биеийн жингийн индекс тодорхойлох мөн одоо өлүн үедээ оролцогчд маань ирэх юм бол цусны сахар үнгүү тодорхойлох зэрэг үйлчлэгнүүдийг үнгүү үзүүлж байгаагаас гадна илэгний БЦ вирус болон цуснд хеликобактерийг 50% хямдралтай үнээр оншилж үйлчилж байна. Тэгээд эдгээр үйлчилгээ болон одоо мэдээлэл сургалт семинарууд маань нийтдээ бол 6 хоногийн турш үргэлжилж байгаа. Өнөөдөр буюу 19 тэгээ 20 21 22 ингээд энэ 7 хоногийн бием гарыг дуустал үргэлжлээд мөн дараа 7 хоногийн баасан бием гаргууд буюу 28 29 бас тус өдрлөг маань зохион байгуулагдахаар байгаа. Бид бүхний зүгээс зохион байгуулж байгаа энэ сургалтын маань гол зорилго гэх юм бол ард иргэдэд өвдгөөс нөмөн урдсан сэргийлэх зорилготой байгаа учраас тухайн сургалтанд маань хүрэлцэн ирсэн ард иргэд та бүхэн маань өөртөө хэрэгтэй мэдээллийг олж аваад өөрт хэрэгтэй бүтээгдэхүүнийг бас авах боломжтой. Манай нийт 6 хоногийн турш зохион байгуулагдж байгаа өдрлөг маань болохоор UBH центр Багшиндэдийн замын уртад байрладаг UBH центрийн 3 давхарт Mom Medical Clinic имлгийн байранд болон тус төвийн 15 давхарт байрлах хурлын заалт явагдаж байгаа. Тэгээд цагуудын хувьд гэх юм бол 10, 13, 16, 19 цагуудаас бол үйл ажиллагаа маань явагдана. Үнэхээр сайхан хэрэгтэй өдрлөг болж байгаа юм байна. Тэгэхээр телевиз үзэж байгаа үзэгч танд гэж хэлэхэд одоо бас өөртөө цаг зав гаргаад бас яг энэ хүү онцлогоо үйлчлэгэнд хамрагдаад эрүүл мэндэд санаа тавих хэрэгтэй шүү гэдэг хэлмээр. Тэгэд бас 10 жилийнхаа хүрээнд танаа Монгол фарм компаниас сайхан үйлчлэгээ явуулж байгаа нь олон хүмүүс бас эрүүлжих болтгоо гэдэг бас эрүүлэр хэсэг.